20 минут хүргүү үзэгчтэй та бүхэнд мэдээ танилцуулъя. Мэдээ эхлэж байна. Гудамжлалын хүрээнд энэ жил манай аймагт 5.2 км автозам тавигдсан бөгөөд одоогоор замын гэрэлтүүлэг хашаа хайсан ажил хийгдэж байгаа юм байна. Монгол Улсын засгийн газрын 96 дугаар тогтоолоор гудамж төслийг 3 аймагт хэрэгжүүлэхээр болж манай аймагт өнгөрсөн жил 3.2 км хат хувьчилтай автозам 10 улзуурын өргөтгөл шинжилгээ ажил хийгдсэн. Энэ жил үлдсэн 5.2 км автозамыг барьж дуусгасан юм. Харин энэ жилийн хувьд хийгдсэн 5.2 км автозамын гэрэлтүүлэг хашаа хайсны ажил үлдээд байсныг хийж дуусгахаар газар шорооны ажлыг инх эхлүүлээд байгаамаа. 2015 оны хэмжээнд Шинжаан шампаа компани гүйцэтгсэн 5.2 км автозам тавигдаад иргэдэд дуусруулсан байгаа. За үүн дээр нэмэгдээд гэрэлтүүлгийн ажил 4.2 км дээр гэрэлтүүлэг тавигдана. 4.2 км дээр замын зураг бүгд байгаа учраас гэрэлтүүлэг тавигдж эхэлж байна. За гэрэлтүүлгийн хувьд гэвэл иргэдэд жоохон осрогдолтой явж байгаа. Энэ юунаас осрогдож байна гэвэл энэ төсөв мөнгө санхүүжилтээс хамаараад жоохон осроод одоо энэ 11 сарын 3-наас эхлээд газар шорооны ажил ороод ирнэ дуусч байна да. Газар шорооны ажлын явц бол ерөнхийдөө нэг 70% таа явагдаж байна. Кабель гэрэлтүүлгийн самбар гэх мэт материалууд бүгдийн дотоод энд авчирсан бэлэн байж байгаа. Ажил ерөнхийдөө явагдаж байна. Замын гэрэлтүүлэгний хувьд шар лед гэрэл тавихаар төлөвлөж байгаа гэлээ. Учир нь өнгөрсөн жил тавьсан цагаан гэрэл нь өглөө уйлралд утаамаанд сарних гэрэлтүүлэх орчин багасдаг байна. Тиймээс шар гэрэл тавьснаар гэрэлтүүлэх байдал үзэгдэх орчин сайн харагддаг гэлээ. Шар гэрлийг Япон, Хятад гэсэн байнгын утаамаануудаа орнууд их хвчлэн гудамжны гэрэл болгоно ашигладаг юм байна. Ард түмний амьдралд оройтож цалин тэтгэврт цаг хугацаанд буухгүй байгаа талаар иргэд ярьжээ. Хямралгчийг хэрхэн даван туулах талаар иргэд бас инхүү ярьсан байна. Ард түмэн бүсээ чангалж эхэллээ. Амьдралынхаа жаахан уртхийг танаж хэмнэх хэлбэрээр амьдарч байна. Өндөр дэд албан тушаалтан дарга нарч бас бүсээ чангалах хэрэгтэй болж байна. Өргөө зардал хэрэггүй тансаглалаа зогсоох хэрэгтэй. Хямралыг хэмнэлтээр давъя хэмээн ард түмэн уриалж байна. Жишээ хичээл цалин мөнгөө цагтаа гүйцэд авч чадахгүй. Хэцүү байна. Одоо энэ хямралаас гарахын тулд ер нь хүмүүс юу хийх ёстой вэ? Одоо хэрэглэн дээр л хяналт тавьж хэмнэлт гаргадаг байх та. Аль болохоор өргөө зардал гаргахгүй л байх. Одоо манай амьдралд бол надад тийм л юм л бодогдчихэв. Ер нь тэгжиж байгаа угаасаа. Аль болохоор хүн чинь ер нь л санаатаа санаагаа өргөө зардал их л гаргадаг шүү дээ. Ямар ч хэрэгцээгүй юм авдаг ч юм уу. Тэргэл багсгсан дээр байх. Нэлтийг одоо болж л өгдөг бол жоохон дээрээс л эхлэмээр юм уу. Доотлын хүмүүс ч одоо тэрсээ дөргөө хэмээд эхэлсэн шүү дээ. Ер нь амны ч бай, алууны ч бай. Одоо жишээ нь ажил дээр ч гэсэн бид нэр одоо бичгээр гэхээ зардлыг аль болохоор хэмнэдэг ч юм уу. Цаас баах хэрэглэгч гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм их л хийж байгаа шүү дээ. Тийм болохоор энэ юун дээр дээрээсээ жоохон хэмнэлт гаргаж юм зүгээр л юм шиг байдаг шүү дээ. Яагаад тэгэхээр янз бүрийн одоо хичнээн төрийн мөнгөөр эднэр ингэж Нашин одоо жишээ л захын юм л ингээл увс руу ирээл очихон усын зардал ямар үлээ тийм ээ. Тэр болгоно зайлшгүй нэг шаардлагатай биш бол заавал тэгж өндөр дээд албан тушаалтнууд манай аймагч гэсэн орон нутгч гэсэн улсын их хурл засгийн газар гишүүдч гэсэн ирж яваад байх нь хаашаа юм одоо юм хөгжсөн цагт тийм ээ. Зайн сургалт, зайн хурал гэдэг юм айл болохоор ихсгээд тэр зардал мөнгө хэмнэл уулан зүгээр л юм гэж боддоо штэ. Янз бүрийн урсгал зардал их л гаргадаг юм шиг байлж штэ. Тэр алууны унаа унчаал тэрэндээ бас бензин хийнэ гэж бензиний мөнгө зарцуулах жишээтэй. Бичгэргийн зардалч гээл гаргаж ах жишээтэй. Жишээлбэл нэг хүн гिचэн л их олон туслагатай байдаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар дээж байгаа манай авгаах их хурлын ард их хурлын дэвтад байж лээсэн. Эндсэн хөл баталцчихлээсэн. Тэгэл тэгж яхад би тэднийхээр байдаг байсан. Тэгээ тийм туслах муслах гээл тийм их бол юм бай гэдэггүй. Тэгэл өөрийнхөө унагаар явдаг. Манай автобусаар л явдаг байсан. Би тэргөөсөө сайн санаж байгаа. Одоо тэгэхээр их хурлын гишүүд автобусын суулээс хоногоо болох байлгүй дээ. Сууж болно штэ уулна. Тэрч их хурлын гишүүнчгүй 90 ажилчин би ч хүн штэ. Би бас олон ажлаа амжуулах гээл ингээл гүйжлээ яараал. Тэгэхээр чин ялгаагүй л гэж бодож байгаа. Тэгжил хэмнэлт гаргуулна. Маш их хэмнэлт гаргана. Ер нь хийж барьж байгаа ажил нь яг энэ нүдэнд үзэгдэж гарт баригдах хэмжээнд хийлээ, хийгээгүй ш хийлээ. Тэгвэл ард түмний амьдрал маш их дөрөвтж байна.
Тэгээ өдрөөс өдөр очив. Одоо жишээ нь такси их чинь одоо таксинд суудаг хүн ховор болчихсон шүү дээ. Энэ яагаад тэр энэ Кэмэрлээс болж байгаа шүү дээ. Кэмэрл дагаад бидний бас адилхан Кэмэрл шүү дээ. Тийм ээ. Та нар Кэмэрл бид нар Кэмэрл. Тэгэхээр зэрэг одоо энэ амьдрал сайхан байна гэж хэлэхэд үнэхээр хэцүү л байна. Тэгэхээр энэ дээр сууж байгаа хүмүүс л бүх асуудлыг нь мэдэх байна. Тэрнээс ш ард түмэн тэрэгч мэдхгүй шүү. Ард түмнийг ямар байдлахыг бол энэ дээр сууж байгаа энэ 76 гишүүн ерөнхий сайд засгийн газар энэ бүх юм чинь асуудыг шийдэх ёстой шүү. Тэрнээс ард түмэн эдгээр сонгож гаргасан одоо эдгээр амлалтаа биелүүлэхгүй биелүүлж ингэж би өгөх хэрэггүй. Гэхдээ танхал хэрэгтэй шүү дээ. Энэ тэр улс чинь тансаг байдаг бид нар чинь хоногийн хоолд өгөөтэй байж идэг юм гэж байхгүй шүү дээ. Ард түмэн цатгалан байж аж энэ тэр улс нийгэм ус тогтно шүү дээ. Ард түмэн өсгөлтөн байх юм бол тийм гэж хоорондоо нэг одоо жишээ нь нэг жаахан ажил гарах чинь тийм ээ. Одоо нэг би нэг тендер авлаа гэх чинь тэр тендерээс чинь би юм авч үлдэхийг л бодно да тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо ард түмэн чинь жишээ нь тэр хүмүүс чинь ажил хийх нөгөө хүмүүсийн чинь цалин өгөхгүй. Одоо энэ бүх компаниуд чинь цалин өгөхгүй байна гэдэг хүмүүс тэгээд шүү дээ. 2-3 сараараа өгөхгүй. Энэ юу тоолоод энэ дээр сууж байгаа хүмүүстэй л болоод шүү дээ. Тэгээд энэ дандаа гадны хөрөнгөрүүлэлтэл гэдэг гадны хүмүүс авчиж ажиллаад тэр гадныхаа хүмүүстэй цалин мөнгө өгөө явуулаад байдаг. Монгол дотор байгаа монгол ажилчтай ягаад цалингийн өгдөггүй. Монгол ажилчид нэгэн ч гэсэн өдөр амьдралтай явах юм бол нөгөөдгөө дээш навч явах тийм аа. Иргэдийн амьдралд улам доройтож байна. Худалдаа авалт, борлуулалт гэсэн үзүүлэлт өдөр ирэх тусам доошилсоор. Гэсэн ч тэд амьдралд бууж өгөхгүй болох хүртлээр зүтгэж хямралыг давна гэж ярьж байна. Энэ оны 9-р сарын 15-наас 21-нд судлагдж байгаа өргөн хэрэглээний бараа үйлчилгээний үн тарифын ерөнхий индекс өнгөрсөн оны мөн үеэс 5.1, оны эхнийхээс 2.1, суур оноос 58.2%-аар өсч өмнөх сар буюу 8-р сараас 0.7%-аар буурсан байна. Хэдий буурсан үзүүлэлттэй байгаа ч худалдаа авалт бага байгаа. Тэнгэр шиг явхад тэмээгээр тусалснаас твдэж явхад твнэр тусал гэдэг үг байдаг. Бие биендээ дэм болж хямралыг хэмнэлтээр давъя. Цусны даралт ихсэлт өвчний нас баралтын тоогоор манай аймаг устдаа 4-р орж байна. Энэ нь давсны замраагүй хэрэглээ өөх тосны болон хөтөлбөрийн дутагдлаас болдог байна. Аймгийн хэмжээнд 2015 оны 10-р сарын байдлаар зөвхөн цусны даралт ихсэлтээс үүдэлтэй нас баралт 50 байна. Цусны даралт ихсэх өвчин олон хүчин зүйлээс шалтгаалan үүсдэг байна. Жил бүрийн 5-р сарын 17-нд артерийн даралт ихсэлттэй тэмцэх олон улсын өдөр тохиодог. Харамсалтай нь ихэнх хүмүүс цусны даралтаа ихссэн эсхийг мэдээгүй явж байдаг. Харин цусны даралт их гэдгээ мэдсэн хүмүүсийн дийлэнх нь эмчлэхгүй явдаг, эсвэл эмчилсэн ч цусны даралтын хэмжээг байвал зохих хэмжээнд хүргэж чаддаггүй. Тухайлбал 2013 оны судалгаанд манай улсын хүн амын 27% нь цусны даралт ихсэлттэй бөгөөд даралт ихссэн нийт хүмүүсийн 72% нь даралт бууруулах юм хэрэгэлдэггүй байна. Энэ нь халдвар тус өвчний талаар хүн амын дунд мэдлэг дутуу, хандлага буруу, дадал сул байгаатай шууд холбоотой. 2013 оны судалгаагаас үзэхэд хүн амын бараг тал хувь нь буюу 47.7% нь даралт ихсэлтийн талаар огт мэдэхгүй, эсвэл сонссон төдий. Хүн амын 73.7% нь цусны даралтын тогтмол хэмжүүлэх шаардлагатай гэдгээ мэддэггүй улмаас тогтмол хяндаггүй. Цусны даралт бууруулахад амьдралын хэв маягийн өөрчлөлтөөс илүүтэй эмийн хэрэглээнд илүү найддаг байна. Манай Монгол улсад хамгийн их давамгаалсан өвчин гэж би ойлгодгийг. Тэг яг амьдралын хэв маяг бас дэндүү их одоо юу гэдэг өөх тостой хоол идэхтэй, хоолны дэглэм алдах, их идэхтэй, хол өлсөж байгаад их идэх ч юм уу те, ойр ойрхон их идэх ч юм уу. Тэг өөх тосны хэрэглээл. Хоёрдугаар асуудал нь давсны хэрэглээ гэж боддог. Тэгээд аяндаа хөдөлгөөн гэдэг байна. Одоо энэ нийгэмтэйг холбоотой байх. Яагаад гэвэл хөдөлгөөний дутагдал байна. Бүх юм цахилгаанцсан, бүх юм одоо гараар юм угаахгүй шүү дээ бид нар ч ирэн тэ. Тэгээд гараараа бүх юм угаагаад, шалаа угаагаад, мөлгөж угаагаад ингээл болж исэн байхгүй. Одоо тэгээд шал угаах юм хүртэл механикцсан биш дээ. Тэгэхээр тийм юм нас болдог байх та.
Тэгээ эмийн хэрэглээгээ багасгаж нөхөн сэргийн хэмжилгээгээ илүү төлхөө хийх ёстой болов гэж ойлгодог би бас тэр талыг бас их баримталдаг хүн л дээ өөрөө тий. Эдэрхтнэ нөхөн сэргээх 60 жил 50 жил эдэрхтнэ нөхөн сэргээхгүй өнөөдөр хүртэл явчихаа тэгээд өвчнөд нэр өгдөж өвчнөд автчихж шүү дээ. Одоо нөгөө тэглэм дарж одоо эмчилдэг байх. Би даралт маралт тийм ирэн одоо ихтгэж барахыг тийм байхгүй надад. Одоо би кавин 125 130 байдаг. Ирэн хөдөлгөөнд одоо ариун манд байдаг гэж боддtiin да. Энэ тараач одоо хүртэл тарих толгойч өвдөдөг юм би хайр үл хүн бэ. Өөрөдийн энэ одоо хоолундаа тохируулаад давс султай өгт тосго хоолойдод тэгээд одоо өртөө тохирсон хөдөлгөөн гимнастикийг ингээ байвал дээр нь би даралт кавин байдаг. Дад үжилдээ энэ одоо даралт хүн бараг алгуулсан байна шүү дээ. Надад энэ тийм байх. Энэ одоо би хөдөлгөөнд төглөөлж боддیں۔ Би нөр одоо тэр бас 40 жил алуу хаагаад одоо энэ дээрээс татгүртэй гэдэг хэдэн малтаа тэгэл тэрүүгээр иргэд тойрол ингээ байдیں۔ Энэ хөдөлгөөн гэж боддог. Архитаа сууж болохгүй, таймхтаа туж болохгүй. Тэр хурц зөвшөө татгалзах хэрэгтэй. Энэ даралт хэсгөөч юм бол энэ сөүлүүд ирэн залуужж байгаа. Тийм бол одоо энэ давсны хэрэглээ хэтрүүлэн хэрэглэж яа нү энэ цагаагаар энэ одоо энэ их хуруурагүй гантай энэ толгойтой гэж бодож байгаа. Давсны хэрэглээл одоо тэр бүсэд гадны хөшин зүйлээс нэлээх ямар хашлтыг энэ тэрнээд тэгж өрөмөдө сагшлуудаа сэргэлсээр яах вэ? Одоо ажил дагтэр коштой залуусуудаас даралт хэвшлэл бээр зэрэглээд авах бол танайд одоо тэр залууч тэр кошин ялал хүрээгээр хамар шах энэ газар авчих. Өвчин шинэ санагдсан маа надад өөрөө тийм байдаг хэвин данган 120 хортол байдаг зүйлхт. Энийг бас яаж авах гэсэн 120 байдаг. Цусны даралтаас сэргийлэхийн тулд идэвхтэй хөдөлгөөнтэй байх, өдөрвөр 30 минут идэвхтэй хөдөлгөөн хийх, зөв зохистой хооллох, жимс ногооны хэрэглээг нэмэгдүүлэх, өөх тосны хэрэглээг бууруулна, биеийн жингээ хэвийн хэмжээнд барих, арх хэрэглэхгүй байх, тамхи татахгүй байх, давсны хэрэглээг багасгах, ялангуяа хоол цайныхаа давсыг хязгаарлаж, хоногт 5 граммаас хэтрүүлэхгүй байх. Цусны даралтаа тогтмол хэмжих, ялангуяа 40-с дээш насны хүмүүс жил бүр эрт илрүүлэгт үзлэгт хамрагдах. Энэхүү үзлэг нь таны харьяа, өрхийн эмнэлэгт үн төлбөргүй явагддаг. Цусны даралт ихсэх өвчнөөс сэргийлэхэд хувь хүн, гэр бүл, байгууллага хамт олон салбарын хамтын ажиллагаа нь чухал байна. Иргэд өөрийн эрүүл мэндэд онцгой анхаарна, эрүүл аж төрөх дадал, зан үйлийг төлөвшүүлэх, халдвар тус өвчний эрт илрүүлэгт хамрагдах, байгууллага аж ахуйн нэгжүүд ажилтан албан хаагчдаа урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулах, байгууллагатаа цусны даралтыг хэмжих боломжийг бүрдүүлэхийг уриалж байна. Зөвхөн тахны дараагийн мэдээллийг хүргэе. Ус цагуур орчны шинжилгээний газраас ойрын өдрүүдэд цас орж хүүтнэр чангах төлөвтэй байгааг анхааруулж, малчид иргэдийг анхаарал болгоомжтой байхыг сануулсан байна. Ойрын өдрүүдэд хүүтнэрч чангарч нийт нутгаар цас орох төлөвтэй байна. Ялангуяа 7-8-ны өдрүүдэд ихэнх нутгаар нойтон цас унаж, цасны давхрах зузаарах шинжтэй байгаамаа. За Улс аймгийн нутгаар өнөөдрийн байдлаар 1-8 см цасан бэрхшээлтэй байна. Хамгийн их цас нь болохоор 8 см түргэн сумд хамгийн их цастай байна. Агаарын температурынхаа хувьд нэг хасах 12-аас хасах 23 та. Хөрсөн дээрээ болохоор нэг хасах 15-аас хасах 30 градустай хонжин. Хамгийн хөвтөн зүүн хангаа, Өмнөгов, Малчин сумдаар нэг 28-9 хүрч хөрсөн дээрээ агаартай нэг 20-аас 23 градустай байна. Өнөөдрийн хувьд яг ингээ процессор орж байгаа цас биш. Энэ нь болохоор орон нутгийн чанартай нуурын будантай холбоотойгоор орж байгаа цас. Энэ нь ингээл манай аймгийн хувьд бол орон нутгийнхаа шинж чанараас болоод энэ будангийн нөлөөр орсон цас нь өдрөөр ингэж орж нэмэгцээр нийт өвлийнхаа цасан бэрхшээлийн ихэнх нь одоо 90 будангийн нөлөөгөөр ордог цас нийцэлдэг юм байна. Тэгээд одоо яг үндсэн процессын цас нь болохоор энэ 7-8-наар цастай байгаа. Ингээд цаашид нийт нутгаар хөөцрөх төлөвтэй байгаа. Одоогоор бол шөндөө нэг 7-аас 12 та хонжин Улс аймгийн нутгаар цаашид хөөцрөх төлөвтэй байна. 11-р сард агаарын температур олон жилийн дунджаас 0.5-аас 1 градусаар дулаан байх хэдий ч нутгийн өмнөд хэсгээр ахиу цас унах төлөвтэй байна. Харин бусад нутгаар олон жилийн дунджийн орчим цас унаж салхи 1-р 17 хоногийн дунд үе, 2-р 17 хоногийн эхэн болон сүүлчээр нутгийн өмнөд хэсгээр 3-р 17 хоногийн ихээр зарим газраар 16-аас 18 м/сек, зарим үед 24 м/сек хүртэл ширүүсч цасан болон шорон шуурах төлөвтэй байгаа тул малчид иргэдэг сонор сэрэмжтэй байхыг ус цагуур орчин шинжилгээний албанаас сануулж байна. Одоо та
та бүхэнд маргаашин цагаагаар хүргэе. Өвснөөс мэдээллийн хөтөлбөрийн түрээд өндөрлөж байгаа анхаарал тавьсан үзэгч та бүхэндээ баярлалаа.